За сүүч аваад идэлээ шүү. Аа, сүүч аа, наа тавьчих. За, аваад таах. Уу, хатач. Гараас юу юмхтэй гам. Сонь юм биш үү? Гэхдээ орж байгаа юу өнөртэй дээд учлаар өглөө босоод таригдлахад үхтэй тестэ. Хэрэг алах. Хэн би угаас мэдэрч яачих. Унаад гэж зэн дуусаа да. Тогон залах чам матчаадах. Оо зал яач. Оо хорхи. Танай энэ фишинг чи битүү юм чин алдчих ёо. Хэ хараа. Тэй завсар гараад. Энийгээр угаар алдаад байгаа байхгүй юу? Тэгээ на талаа толгой зэрэгчэн дүнхтэй байгаа байхгүй юу та? Оо, чи одоо ингэж байгаа өглөө шүү дээ. Юу хоёлаа нэг ядлач. Одоо юу? Одоо галзуучи. Юу тийм. Тэгээ л та. Замаас гараад. Амарла. Баярлалаа хөө. Зүгээр ээ зүгээр хөө. Эхнэр баг чан чинь гин орж ирж бахи дээр хөө. Тэгнэ тэгэр. Зох ханам бишингийн битүмжийг шалгаж угарын хийн эрслээс сэргийлэй. Таун толгойд үүш компани.